За, аймшгийн бичлэг оруулнаа. Өө, энэ юу гарч ирж байгаа юм бэ? Болиоч ээ. Ок. Хэр аймар юм. 37 юу болох хэвээр гэнэ? За, наагур чи яад юм бэ? Яад юм. За, шууд эхэлсэн. Хэр аймар юм бол доо. Э. За, энд нэг юм гэрэлтээд байна. Тард юм аа, тард юм байна. Юу өө. Энийг олох хэрэгтэй билээ. Энд юм алга. Яад юм бол яг энийг онгойлгоод юу чалга. Юу энэ дуу мó ямар? И и Үу, ямар аймар юм бэ? За, шүүг нь утга. Энэ хутга аваад би юу дуугарч юу? Энэ хутга аваад бүлчиж болдог багт. Онгод юм онгоочч. Онгооч болдог. Энэ сүртэй юм би. Өө, энэ доор юм алга. Энд сонсч болдоггүй юм. Энэ яадгийн? Үгүй. Аа. Тэр мангаг. Юу дуугараад байна? Юу ийм хог хараана. Хаагдаач. Яа. Яачлаа. Юу? Ээ, юу дуугараад байгаа юм бэ? Болиоч ээ. Ямар дарамттай юм бэ? За, шууд нүдээ аниад гарчих уу. Ии, хаана вэ? Гараа тэр. Хаана вэ? Мо бэлтаам ой. Хаана вэ ой? Гараа тэр ой. Аа, би чамаас айхгүй. Хаана вэ? Би энд хүлээж. Эвста. Эвста. Ии. Хаана вэ ой? Төмөө. Маш. Юу вэ, байхгүй? Тийм аймар биш юм шүү, guys. Аа? Болиоч ээ, хаа наадхаа. За, хүлээе. Хэр аймар юм. Харчаад энэхүү бичлэгийг дуусгая. Уучлаарай, энд юм дуугараад байгаа шүү, guys. Энд би юм дуугаргаж байгаа шүү. Гарч ирэх нь үү? Хаана? Ичи ёо. Өө, ямар аймар юм бэ. Ёо. Пүпүс түр зүрхээр авах гэж. За ийм байна. Дараагийн удаа аймшгийн бичлэг оруулахгүй. Айчлаа өөрөө. Йоо, зүрхээр авах гэж. Хуучин нэг удаа тоглолцсон болохоор. За.